За бүгдээрэнд нөрөө минь хүргэе. За тэгэхээр өнөөдөр айгүй гоё юм ярина. Монгол бөөгийн дурсагдаагүй түүх буюу одоо түүхэн амун домох болсон бөөнрийн талаар түүхийг за тийм үү тэн дээр бүгдээрээ ярилцаад явна. Бөөгийн түүх домгоос жоохон ярьж өгнө. За тэгээд тэрэн дээр бас бүгд өөрсдөө бол миний өөрийн бодлоо бас хэлээд тайлбарлаад гоё явна. За тэгээд орж ирсэн хүмүүстээ бүгдээрэнд нь дахиад орой минь хүргэе. Монгол бөөгийн дурсагдаагүй түүх 1. За ерөнхийдөө ерөнхийдөө хүмүүстэй айгүй гоё тийм зүв зүйтэй яс уламжлал түүх домог гих зэрэг мэдээллүүдийг энэ лайв подкастаараа хүргэнэ. Ямар нэгэн байдлаар хаан хатан нэг ноён малгайтнуудын талаар ярихгүй тиймэрхүү хүмүүсийн талаар нэг дурсаад байхгүй. Ягаад гэвэл хичнээн олон удаа ярьсан ч тухайн хүмүүс угаасаа ойлгохгүй. Ягаад гэвэл тийм хэмжээний IQ нь хүрэхгүй. Тийм угаасаа тарих тэр оюун ухаан угаасаа гүйцэж ойлгохгүй юм шиг байлээ. Тэгээд нэг тийм жүжигтэй өөртөө гол дүрэн байгаад баг байжсэн дээр үсттэй. Тэрний оронд харин хэдүүл яг бодит түүхэн Монгол бөөгийн түүх домог тиймэрхүү зүйлсийн талаар ярилцаад явбал зүгээр. За тэгээд миний дуу ер нь хэр сонсогдож байна? Би бас баггүй тийм юм цуглуулсан зураг хөрөг бичлэг тэгээд нэлээ их бөөгийн түүх домог болсон явдал гэх мэт янз бүрийн зүйлсүүдийг бичиж тэмдэглэсэн. Тэгээд ерөнхийдөө ноутбукн дээр ингээд хадгалсан байгаад байгаа. За дахиад орой минь. За дуу дажгүй сонсогч игэл хүмүүсийг хүлээлгэхгүй шууд ярианд орно. Маш баяр утган шуун үлзий зайран дайри маавдган царав зайран. За тэгэхээр ерөөсөө өмнө би бас бичиж байгаагүй нэг тийм түүх домгоос эхлэе. За тэгээд энэ бол яг энэ хот одоогоор бол энэ Улаанбаатар хотод бол болж исэн байгаа. Гэхдээ 1912 оны үед яг нэг нийслэл хүрээ болоод дөнгөж яг нэг төвхнөд хот болоод нэг төвхнөд ирж исэн шүү дээ. Тэр үед энэ төв суурин газараа нэг настай нилээн настай тэгээд их тийм ноорхоо дээлтэй тийм хөгшин амьдарч исэн байгаа. Тэгээд тухайн үнийг болохоор бөө гэж зүгээр тэгж хүмүүс ярьдаг. Энэ бөө гэж дууддаг. Тэгээд бөө гэж дууддаг бүр. Тэгээд яагаад тийм хэрэг яг тэр хүн бол яг бөөлдөг ч юм уу. Тэгээд хойг хувц өмсөд хий цэнгэрэг дэлдээд ингээд яг бөөлөд байж байгааг нь бол хүмүүс хараагүй. Тэгж яадаг гэсэн мэдэхгүй. Гэтэл хүмүүс тэрийг бөө хөгшин, бөө өвгөн, муу бөө гэх мэтээр тэгж хэлдэг байсан байгаа. Тэгээ ганц би л их л тийм ядуу тарчиг амьдралтай хүн байж л тэ. Гэхдээ аюу гоё тийм айс цантай, сэтгэлтэй хүн юм өхөр дандаа аюух талархдаг. За тэгээд хүнд дандаа аюу гоё сайхан юм хэлж идэг. Тэгээд аюух тэгж барьж марж хүүхдүүдийг бас их имжилдэг байсан байгаа юм. Тэгээ яг тэр үед бас бурхны шишин тэр юм бол Монголд аль хэдийн нэлээ хүчтэй дэлгэрч байсан үе. Тэгээд их тэр хилмигдүүлэлтийн өмнө штэ. Тэгэхээр тухайн бол ганц биеэр амьдардаг тийм хүмүүс бөө гэж яадаг. Тэгээд маш сайн тэгж үзэж хардаг, барьж домондог тийм юм байсан байгаа. Тэгээд энэ тэнд хаа сайгүй л явж идэг. Тийм. Тэгээ нэг юм их л тийм умгар гэртэй тэгээ ганц биеэрээ тийм амьдардаг. Тийм сайхан ааштай хөгшин байсан гинэ. Тэгээд тэгсэн нэг өдөр тухайн хөгшнийг тэр хавийн жоохон нэг онгороос ахсуу залуучууд их тэгж өдөж хоргоосон байгаа. Хин бөө гэдэг бөө гэж юу гэдгийг баг үзүүлч харуулах юу чгүй нэг умгар гэртээ нэг ноорхоо дээлтэй байжиж бөө гэж чамааг яасан чи яадаг гэтэргээд их тэгж доромжилсан байгаа юм. Тэгсэн чинь тэр хүн болохоор тэгээд хүүхдүүд та нар юу ярьж байгаагаа ерөөсөө мэдэхгүй байна. Та нар юу ярьж байгаагаа мэдэхгүй байна гэж дотроо тэгээ бүр ингээд энэ хүүхдүүдийг л өршөөгөр энэ хүүхдүүд чинь юу ч мэдэхгүй юм байна. Гинэн томоогүй байна гэж залбираад байсан байгаа.
Тэгсэн чинь тэр хитэн залуучууд нэлээд шогилсон юм байна л да. Тал талаас нь зодож нүцнэ үү эсвэл яасан янз бүр болж ихэл тэгж шогилсон гэж байгаа. Тэгэд гэр мэрийг нь стонороо нураах нь холгүй тийг гараа авсан ба. Тэгсэн чинь маргаашнаас нь ахуулаад нөгөө хүмүүс гинт болохоо байсан. Зарим нь ингээд өглөө ингээд нүд нь ингээд битүү ингэж нуухтаж сэрээд нүдний цагаан ингээд улаан болоод бүр ингээд тайван сууж чадахгүй баг ингээд галзуураад ингээд бүр ингээд тийм сонирн болсон гинэ. Тэгээд хэсэг ингээд үргэлжлээд зарим нь бүр өнгөрж өхөж өргөцсөн юм шиг байна. Тэгсэн нөгөө бөөгээд байгаа хүн ч гэсэндээ нэг удаагүй хэд хоногоос бас ганц биеэрээ гэртээ байж байгаа. Тэгээд нүд амтсан байгаа юм. Тэгээ нөгөө хүмүүс бол өстой үнэхээр одоо баларсан гэж байгаа. Бүр одоо маш их тийм зовлон зүдгүр янз бүрийн болсон байна. Тэгээ тэр үедээ их тийм нөгөө нэг мундаг лам хүн дээр очиж л тэ одоо гимшээд тэгээ эргээ нөгөө хүн дээр очих гэсэн боловч тэр нөгөө хүн нь бол бөөх тэр хөгшин нь бол өнгөрчихсөн. Тэгээ яг жинхэнэ нэр ус нь хэн байсан мэддэхгүй. Тэгтээ яг хүмүүс болохоор бөөл гэж дууддаг байсан байна. Өнгөрчихсөн. Тэгээ лам дээр очиод одоо ийм болчонгүй ийм хэрхий хийлээ гэл одоо ах トゥ ээж аав ч гэсэн дагуулж очсноо тэгсэн байгаа. Тэгсэн чинь тэр лам хүн ийм үг хэлсэн гинэ. Та нар нэг юм мэдхгүй яасан ч тэр хинт ч гим хоргоо тийм хүн байжээ гэж. Тэгээд та нар нэг зүйлийг өрөөсөө мэдэхгүй байна. Тэр хүн бөө гэхээр ямар байдгийг одоо мэдэхгүй. Гэхдээ сайн мэдэхгүй. Гэхдээ штэ тэ хинт ч гим хор хийдгүү, хинт ч муу сандгүү, илдэв юм шундгүү, хүнд туслая гэвэл үнэнхүү сэтгэлээр тусалдаг, янз янзын хариу нэгтгүү, шунал те янз янзын тийм буруу хармуу бодолт хийдгүү тийм гинэн цайлган хүний ард тэгтээ тэргүй маш том юм харж хамгаалж явд юм а гэж хэлсэн гинэ. Одоо ингээ харахад нэг уранхаа ноорхоод илтэй ядуу тийм тарчиг нэг бор гэрт амьдарч байгаа боловч тэр их тийм цайлган цагаан сэтгэлтэй хүний ард маш том тийм хамгаалдаг хардаг хүч байдин гинэ. Одоо онгод сахиус юу гэх нөө те харсан даасан тэнгэрнэ гэх нөө. Тэгэд хичнээн тэр хүнийг ингээд гимгүү цайлах хүнийг гомдоогоо тэр хүн уучлч одоо ингээд нэг муу санахгүй мартсан ч гэсэндээ цаана нугаа юм нэг хэлгэнцэн бол эргэж нүрээ харуулдгүй юм гинэ. Тэгээд та нарт одоо ямар арга байхыг мэдэхгүй юм да. Ядаж тэр байгаа өнгөрсөн газар нь очиж арцгууж уугуулж одоо өвшөөл литр гуйдаа гэж хэлсэн гэж байна. Тэгээд яг тухайн хүмүүс тэр яг тэр бөөгийн өнгөрсөн газар нь очиж арцгууж уугуулад одоо янз бүр болсон баг. Тэгээд гэсэндээ ерөөсөө юу ч өөрчлөгдөөгүй. Тэгээд л тэр хүмүүс одоо дууссан. Тэднэр хүмүүстэй ойр байсан хүмүүс ч энд нь өртсөн гэж байна. Тэгээ нэлээд хідэн хүн бол өстой удам судраараа баларч исэн гэх. Тэгэхээр энэ түүхийг би ингээд сонсчод юу бодож исэн бэ гэхээр ер нь ингээд бид нар ингээд нэг сайн яваа муу явааг ингээд гаднаас нь өнгөн талаас нь харж дүгнэх гээд идэв байхгүй юу? Юу гэдэг одоо их тийм сайхан том байшинтай ч юм уу те том машинтай л бол тэр хүн сайхан амьдраад байгаа ч юм шиг те эсвэл ухаантай хүн тийм байдаг ч юм шиг. Яг нэг талаараа тэр ерөөс буруу юм гэж байгаа юм шүү байж болно. Гэхдээ ингээд нэг тийм элдв юм шундгүй энгийн сайхан амьдарч байгаа хүмүүс үед шүү дээ. Янз янз юм шундгүй хин нэгэнд ус сандгүй муу мухай юм боддгоо те одоо хэрэгтэй хэрэггүй юм цуглуулдгоо тэгээд ер нь тийм элдв хов жив хэрүүл атаархал те шунал юм давтдаггүй энгийн сайхан тийм хүмүүсийг нэг ерөөсөө гомдоож доромжилж болдгүй юм гинэ. Тэгэх юм бол тэр хүн тийм цайлган хүний ард маш хүчтэй юм байждаг гэж байгаа. Тэр нь нэг хэлхийнх юм бол эргэж нүрээ харуулдаггүй буюу өстой хариулахгүй одоо хэлхиндэг гэж байгаа. Тэгээ ийм бас одоо бодит жишээ байна л да. Одоо нэг хөдөө явж байгаад тэр одоо яг нилээ бас дийхнэ хөдөө явж байгаа нэг тийм нэг айлын үүднээс нэг зам асуух гал нэг зогссон юм шиг байна. Гэрт нь орсон чинь нэг сайхан хөгшин өвгөн бойл байсан юм шиг байна. Тэгээд яг нэг хөдөөний айл байсан. Тэгээд нүүдэл судал хийгээд удаагүй ч байсан. Тэгээд нэг юм нэг хитэн борж ихэр нэг ингээд сарвасан байна л та. Тэгсэн чинь гараад нэг нь тэгсэн гэж байгаа. Ийм муухай халтар юм хийдчихэд ингээд хайцсан гинэ. Тэгээд юу болсон гэж эцэст нь гуйлах юм болсон гэдэг. Тэ. Стон нэг өмх гурилж байсан хамаагүй гэж алгаадсаа гуйж идэг тийм болсон гэх. Тэгэхээр ер нь юу юм ба хүний ер нь сайхан сэтгэлийг тэр хүний их тийм сайхан цайлган гин цагаан сэтгэлийг ерөөсөө тэгж нэг бохирдуулж болохгүй. Тэгэх юм бол тэр цаана байдаг юм маш хүчтэй. Харахад ингээд зүгээр нэг ингээд хүн байх боловч тэрний ард маш том хүч бас байж идэг байгаа байхгүй юу тий. Тэгэхээр энгийн юм агуу юм энгийн гэж тий.
мондөг хүн гэхээрээ тийм янз янзын хүмүүсээр хүрээлүүлсэн ч гэдэм үү те нэг тийм бэ харагддгүй юм гин тий. Зарим хүн бол бүр тэгж нэг одоо юу гэдэг юм баг амьдралаараа гэгэрч гисэн хүмүүс шахуу тийм хүмүүс байдаг гинэ. Тэгээд тэр сэтгэл юм нугасаа бүр бидний нөгөө хайгаад байдаг амар амгалан гэдэг ч юм уу те нөгөө нэг тийм юмыг аль хэдийн мэдэрч гисэн тэгээд зүгээр ингээд энэ амьдралаар энгийн сайхан урсгалаараа явж байгаа те ийм хүмүүс ерөөсөө тэгж гомдоож ингэж болдгоо гэдэг. Тэгээд энэ юу юм байгаа юм. Түүний ер нь сайхан сэтгэлээр өгсөн юм тэгж бас хүн юмыг бас тэгж нэг өнгөн талаас нь ерөөсө голж болдгоо юм гинэ. Юу гэдгийг одоо энийг нэг аваад идчих юмгүй тавгийн иддээ сарвалаа этергээл те гэдэг ч юм уу те нэг хариугүй юм өгчөө тэрийг юунд их юм сандгийм дэ гээл тэгээд ирэхээр хүн яг тэр ямаараа эргээд дутдیں۔ Гинэ. Тэгэхээр альва ямиг бас өнгөн талаас нь ер нь тэгж их дүгнэхгүй байгвал зүгээр юм шиг байгаа. Ер нь баялаг гэдэг тэгээ бас яг өнгөн талдаач харагддгүй юм шиг байгаа. Яг зүгээр санхүү эдийн засгийн бол мэдээж харагдаж болно. Гэхдээ энэ нь бол бас яг тийм хүн муу явах хэрэгтэй гэсэн үг биш шүү. За ийм байна. За ямар ч тэгэхээр эндээс би юуг ойлгож ирсэн бэ гэхээр ямар ч тийм цайлган цагаан хинч гим хоргоо сэтгэлтэй хүнийг хамаагүй гомдоож болохгүй. Тэрний ард нь өстой асар хүчтэй юм байдаг. Хичнээн мундаг лам байгаад, хичнээн мундаг бөө байгаад тэрийг нь аргаж дийлэхэргүй тийм хүчтэй юм байдаг гинэ. За тийм түүх байгаа шүү. За ёо. Тэрнээс гадна ер нь за тэгэхээр энэ дээр би энэ түүхийг та нарт уншаад өгье. Тэгээд энэ бол айгүй гоё түүх байгаа. Гэхдээ энэ бас бөөтэй холбоотой түүх. Тэгээд ер нь би явандаа ингээд цуврал ингээд хийхдээ бас дан бөө хүмүүс гэлтгүй ер нь яг бодит тийм болсон фактууд те тиймэрхүү зүйлсүүдийг дурдаа. Тэгээд тэрэн дээр бас хүмүүст ингээд тайлбар өөрсдөө үзэл бодлыг хийлээ. Та нар ч гэсэндээ бас комментээр бичиж болно. Өөртөө санаа бодлыг сүмж засан орон бариул удхан гэж. За энэ бол домгийн шинжтэй шүү заяа. Тэгэхдээ үлгэрч гэсэн үнэн оршин гэж. Эрт цагт бөөнөр сүмж засан оронд хүрч онгод тэнгэрүүтээ уулзаж арга ухаан эрдэм мэдлийг олж авдаг байжээ. Тэнд хүрч очих амаргүй бөгөөд сүмж засан оронд бие сэтгэл сэвтэй бол очиж чадахгүй амиа алдаж ахин хүн биедээ орж чадахгүй зуурдад гацдаг байсан гэн. Ийм учир бөөнөр хүний нэг хөл нь үхэлд нөгөө хөл нь амьдралд байдаг гэж үздэг байжээ. Бөөнөр сүм засан оронд хүрсэн хэдийч арцад сүмбэр ууланд очих зам бас амаргүй юм. Учир юу гэвээс арцад сүмбэр ууланд эрдэм муханыг хураасан олон онгодууд оршдог бөгөөд бөөхөнд хүнд хэцүү давааг үзүүлж сорж эцэст нь одоо дүрээ харуулдаг гэжээ. За тэгээд хэдий энэ сүмж засан оронд хүрсэн ч арцад сүмбэр ууланд хүрч чадахгүй бол бөөх хүний нас хорогддог гэдэг одоо тийм юм байсан байна л да. Тэгэхээр сүмж засан оронд бие сэтгэлийн тэнхээ ихтэй, гам мэт биетэй, хад мэт зүрхтэй, холыг биш ертөнцийг хардаг, нэгийг биш нэжгээдийг боддог, бие сэтгэл ухаан гурав бусдыг дагуулсан олноос онцгой нэг нь л сонгогдож, онгодын орныг зорж бөө болдог байжээ. Очих бүртээ амь насаа дэнжин тавьж олон сорил шалгуурыг давдаг байсан тул бөөхөн хатуу хувь заяатай төрсөн гих бөгөөд өчүүхэн чантарч хэрэггүй дурлагч нэгний хийх зүйл биш байсан гэдэг. Цаг хугацаа өнгөрөх хэрээр бөөхөний сэтгэлийн линхээ муудаж элдвийн хэрэг дурлах болж хов живэнд цагаа өнгөрөөж хоосон магтаал бие тож өнгө мөнгөнд нүдэн сохорсон тул сүмж засан оронд хүрч чадхаа байж аврал ухаан гуйж арьсан хингэрэг нүдэж ам биеийн хэврэг болсон тул алаг хоёыг өмсөх болжээ. Бие сэтгэл нь сэвтэж бодол мэдрэмж нь булангарцсан тул дуудсан онгод нь оюун ухаан бие сэтгэлд нь удаан тогтохгүй буцдаг болов. Ирсэн их онгодынхаа эрчим хүчийг даахгүй, унаас тушсаад бие даахгүй босож чадахгүй хэвтэг болсонд татаж босгонд хинхрүүлдэг хүнтэй болж унаж тусгаасаа болгоомжилт энэ бие хүнээр төшүүлдэг болов. Энэ цаг мөчөөс хойш бөө түшээтэй бөөлдөг болсон гэдэг. Сүмж засан орны арцад сүмбэр ууланд амьд бөөд бол хол үхсний хойно бас л хол болсон байна. Хожим бариул удхан сүмж засан оронд хүрч арцад сүмбэр ууланд хүрсэн сүүлийн удхан болсон түүхийг одоо би та нарт ярьж өгөх гэж байна. Олон бөө омгшиж явах үед аимшиг тахал гарч
хөгшин залуугүй үхэж бөөл амгүй галзуурч нутаг орныг өвчин зовлон харанхуун хүч нөмөрсөнд хүн ардын итгэл шүтлэг мөхөж элдв ааш гаргаж хүн хүнээ инэрч өрөвдөхөө байж сэтгэл зүрх нь хөрсөнд хүнд хэцүү үед бариулуудхан бусдыг аварч туслах сэтгэл зүрх нь хിവэр байсан тул арга ухаан хайсан боловч тусыг ис олов. Нэг өдөр бариулуудганы хөгшин эцэг нь ийхүү хэлжгэн сүмс зарсан орны арцад цөмбөр ууланд очиж мангар их химээх арцад цөмбөр уулын хамгийн том онготтой уулзаж чадвал ошлон ертөнцийн үнэн худал бүхэн ил болдог юм. Мангар их бол хурамс тэнгэрийг уяраасан удхан байсан бөгөөд нас эцэлсэн хойноч хурамс тэнгэр таалж арцад цөмбөр ууланд онгод болсон юм гэв. Үүнийг сонсон бариулуудган бие сэтгэлийн хор булингаас салахын тулд айл хүнээс хол алаг ирээнээс зайтай газар бор гэрээ барьж хоосон шүлээр үл залгаж 90 өдөр нөмгөн биен дээрээ хоёг хувцас өмсөж бөөлөв. Нөмгөн гэдэг нь нэг нүцгэн биен дээрээ хоёг хувцас өмссөн гэж хэлж байгаа шүү. Өмсөж бөөлөв. Гар нь чичирч биеийн сүлж амьсгаан давтчиж байсан хэдий сэтгэлийн тэнхээ чин хүсэл нь цочросгүй байж ирдэх өдөр хамаг тамир нь барагдаж ухаан самуурах үед уян зөөлөн эм хүний дуу гарч түүнийг дуутсанд ухаан санаа нь биенээсээ салж тэр дууг даган явсаар сүмс засанд хүрв. Гин арцад төмбөр ууланд хүрэх гэтэл олон даваа саад гарсан ч сэтгэл мохохгүй байсан олон онгодууд зөөлөрч мангар их өөрийн биеэр үзэгдэн түүнд хүний ертөнцийг аврах эрдэм мэдлэг хүч чадал өгсөн гэдэг. Бариулуудганы ачаар хүмүүсийн итгэл шүтлэг сэргэж нэгнээ инэрч өрөвдөх болж өвчин зовлон арилж инх цаг ирсэн юм гэдэг. За тэгэхээр энэ болохоор яг домгийн шинжтэй тий яг түүхэн бодит одоо юу гэдэг тэдэн жилийн өмнө тэдэн оны үед амьдарч байсан гэх нь бол нэлээд хэцүү. Гэхдээ энэ бол үлгэрт үнэ оршдог гэхчээр эндээс юг ойлгож аавна вэ гэхээр бөөлн гэдэг тийм амархан зүйл биш байгааз ямар ч байсан нөгөө нэг юу гэдэг нэг 2 3 хоног хөдөө гэр бариа тэгээд бөө болчдөг юм бас энэ дээр биш байгаа байхгүй. Тэгээд энэ дээр 90 шүн 90 өдөр ингэж бөөлөө тэр бүр ингээд хүч чадланд хамирцсан ч гэсэндээ тэр бөөхөнд одоо тэр нутаг орон хүн ардыг аврах сэтгэлийн хүч нь дийлж исэн учраас одоо тэр нүдэнд үзэгдэж гарт баригдахгүй тэр нэг онгод тэнгэрийн ертөнц ил болсон байгаа байхгүй. Тэгэхээр энэ бөөлн гэдэг бол цагаат бол одоо зөвхөн яг энэ шиг байх нь хайшин гэхдээ тийм амаргүй зүйл. Энийг яагаад бүр тэр бүдүүн удхан хүртэл ярьдаг байхгүй 30 өдөр бөөлж иж бүр сүултээ одоо нөгөө гарын цуцаад ингэхүүд аргагүй онгод минь орж тэгээд яг онгодтойгоо учирсан даа гэж тэгээд тэрнээс хойш онгод минь надад олон дүрээр үзэгдээд 22 дүрээр үзэгдэж 23 дахь дээр яг ил болсон юм да. Одоо энэ үед бол одоо энэ насны минь бол одоо энэ олон жил бөөсний эцсийн мөчд үзэгдсэн их тийм юм болсон шүү гэд. Тэгэхээр бид нэр юу гэх юм гэхээр нэг юу гэдэг за би одоо нэг өвөөгөө авах гэж гэх ч юм уу те. За одоо би нэг тэр имээгээ буулгах гэж багш нэг гэр бэлдээрээ тэгээ нэг хадаг яндар бэлдээрээ нэг аргис үл бэлдээрээ тэгээ ах дүүгээ цуглуулаараа гэдэг ч юм уу те. Тэгээд бөө болчдөг юм биш байхгүй. Жишээ нь энэ дээр болоход одоо юу гэдэг бөөгийн тэр ийм үг байдаг байхгүй. Хүний тэр биеийн тамир тэнхээ тэр юм барагдахын алдад бөөгийн тэр хүч чадал юм нь сэрэгдэг гэж байгаа байхгүй. Тэр эцсийн тэр нэг юу гэдэг одоо өстой энэ хамаг бие сэтгэлийн энэ тэнхээний бүр тэр эцсийн мөч сэрэгдэг гэж байна. Тэгэхээр яг нь одоо бол бид нар бол яг нэг ингээл маш их ядраад ч юм уу те маш их ингээд хийгээл ч юм уу за өстой ингэж юм да өстой хэцүү байна да гэх үед бол ерөнхийдөө хүн бол өөрт байгаа хүч чадлынхан 30 хүрэхгүй хувийг л ашиглачаад энэс цааш чадахгүй гэдэг гэж байгаа. Яг тэрнээс цааш нэг тэр сэтгэлийн тэнхээ нүрэхгүй. А тэнгуут бөөлөхөд яах вэ тэр өөрийнхөө бие болоо сэтгэлийн тэр бүр эцсийн хүчийг шавхууч байж тэр онгод гэдэг юмтай нөхцөж тэндээс яах нь нэг хүнийг үзэх хүш нэг хүн засалыг биш нийт хүн ардын өмнө жинхэнэ бөө гэж ийм юм а гэдгийг харуулдаг байсан байхам. Тэгэхээр энэ бол нэлээд бас бодож үзүүштэй түүх байгааз ямар ч хэлсэн юу гэдэг нэг 2 жил 3 жил бол нэрээ бүүд бол энүүхэнд зүйл баггүй юу. За тэгээд
За энэ хүмүүс нэг юм юу яриад тах юм аа. Жохон юм юмыг бас жоохон ялгаж салах хэрэгтэй. Одоо цаг үе хэцүү байна, хүн ард хэцүү байна, бөөнөр яагаад бөөлөхгүй байна гэх мэт юм сони юм яриад. Хэрвээ яг одоо нийгмийн янз янзын сайн зүйлийг уриалгах ч гэдэм үү, те буруу зүйлийг эсвүүцгэл тэр хуу хөнийхөө үүднээс л юу ингэхээс биш талбай дээр очиод бүүлээд ах биш шүү дээ, тийм. Тэр хоёрыг юмыг жоохон тийж ялгаж салгах хэрэгтэй. За ер нь хингэрэг барьсан бүү хаа сайгүй улс төр яриа яваадах нь хаашаа, тийм. Тийм цаг үе нь өөр одоо биш. Тэр цаг үе найлаа тэр их Монгол улсын үед хүн гүрний үед байсан. Тэр одоо Алтан уургийн тэр хаадуудын гэрээс чулуу шидээд тусах зайны газар бөөгийн гэр байдаг байсан гэж байгаа байхгүй. Тэгээд аливаа үйл хэрийг хэрэгжүүлдэг эхлэхийн тулд заавал бөө бөөлүүлдэг. Хэрэв бөө бөөлүүлээд татгалцсан тохиолдолд ямар нэгэн том алхам хийдгүүгээд тэр цаг үе чинь бүр аль тэр эрт цаг үед байсан. Одоо энэ цаг үед бөөнөр тэнцэнэ гэхээр тэр хов хөнийхөө ямар нэгэн зүйлд уриалгах ч гэдэм үү эсвүүцэх тиймэрхүү зүйлд оролцсон өгөхөөс биш талбай дээр очиж бөөлөд аргисан өргөд байх биш шүү дээ. Энийг жоохон бодтоос нь талаас нь авч үзээрэй. За энэ мэт бол олон түүх юмнууд байна. Тэгэд би одоо нэг бүр энийг бүр дахиад ярьчий гэж бодоод байгаа. Өмнө бас ярьжсэн байж магадгүй. Ер нь ингээд хүмүүс ингээд та нар нэг зүйлийг ойлгохгүй байгаа. Ингээд гаднаас нь харахаар одоо юу гэдэг нэг ингээд мөнгөтэй баян гэхээр тэр хүн сайн яваад нь гэж ойлгоод байгаа. Би яг энэ хугацаанд юуг харж ирсэн бэ гэхээр хэдий унах унаатай орох оронтой тэ гой сайхан юм өмсч идлээ те дансандаа өчнөө мөнгөтэй байсан ч үнэхээр тэр болгоныгоо дэнчин тавиад ч буцааж болохгүй тийм одоо ямар дутагдсан хүмүүс байдгийн бэл энэ орчлон би бас яг анх дөнгөж нэг 18 9 байхдаа мөнгөтэй л хүн харуул эсвэл нэг тийм дарга марга ч юм уу тиймэрхүү хүмүүс харуул эднэр л сайхан амьдраад идэх юм байна гэж ойлгодог эднэр л их жаргалтай байдаг юм байна гэж ойлгосон үгүй юм байна. Яг үндэ хүний зовлон угаасаа би ингэж зовоод гэж хүн ярихгүй шүү дээ. Хэдий сайн сайхан байж байгаа ч гэсэндээ би бүр яг мэднэ. Бүр янз янзын тэр газар усны болохгүй юмыг хөндөд тэрнээсээ болоод 2 3 хүүхэдтэй болоод 2 3 хүүхэд нь бүгдээрээ дандаа том асаргаа шаардсан эсвэл автизм ч гэдэг юм даавн ч гэдэг юм саачлалтай ч гэдэг юм уу тэгээ шаналаа явж байгаа хүмүүсд зүн таарч л байсан хэдий мөнгөтэй хэдий байртай машинтай тэ хэдий ингээд элбэг хангалуу идэж уух юм элбэг дэлбэг амьдарч байгаа ч гэсэндээ цаана яач болохгүй тийм зовлонтой хүмүүс байдгийн бэлээ. Тэгэхээр хүнийг энэ одоо энэ л нэг ийм хийж ийн гэд энэ жоохон сэтгцээ өөрчлөлтөө гэмээр хүмүүс юм бичээд ах шиг байна. Бөөнөр хүчээ үзэж болтох юм гинэ. Одоо энэ цаг үе тийм юм яриад яах вэ? Одоо жоохон эрүүл сэтгэлтэй. Яаж тэр бөөнөр чи тэр хүч чадлаа яагаад цаан чинь нөгөө нэг хаан хатан гэжгээд солиорч явж байгаа улсууд чи юу тэр бөөгийн хүч шид юм үзэх тэр бол одоохондоо ярихад эрт байна. А гэхдээ нэг ийм ёс юм байсан байгаа. Одоо бүр одоо залуу бөөнөр тэр одоо хуучин цагт ах залуу ингээд бөөнөр бас гарч ирэн тэр үуч настай бөөнөр байна. Тэд нар яадаг байсан бэ гэхээр нэг хөгшин тэр настай илүү туршлагатай илүү эрдэм чадaltaй бөөнөр нь залуу бөөгөө зүгээр яг янз янзаар тэгж сордог байж л тээ. Нэг бурхны шин чойрын ном гэж байдаг шүү дээ тий. Ном хаялцдаг тий. Нэгэн тийм хурц тийм асуулт асууж нөгөөтгөнд тэрэнд нь тэгж мэрэгэн түрэгнээр хариулдаг тий. Тэгээ тэр их нэг мэтгэлцээнээс ингэж төрж гарч ирдэг тийм ном байдаг гэж байгаа байхгүй. Нэгнийхээ тархийг хурцалж. А тэрэн шиг бөөгийн одоо бөөнөрийн дунд бол яг нэг хөшин арай туршлагатай чадaltaй бөөнөр нь залуу бөөнөрийгөө тэгж бөөрийн тэр арга ухаан тэр янз янзын өвдөс чадвараараа сордог байсан байгаа. Тэр битгийл ингээд нэг одоо зүсээ хувиргаад бүр тийм нэг ноорхоо тий бүр ядарсан хүний дүрээр нөгөө залуу бөөгийг рүү ороод юм асуудаг ч юм уу тий ингээд харахад ингээд зүс нь ингээд тэр одоо ховс тэр өвдсөн юугаар ингээд хувираад өөрчлөгдсөн бүр ингээд нэг өвгөн байвал эмгүүний дүрд ордог ч юм уу тий тэгээд янз янзын юм асууж шалгааж одоо тэгж сордог байсан байх жишээний тий а эсвэл яад ингээд нь ороод гарахтаа нэг юм үлдээчдэг за тэгээд тэр нь юу үлдээснийг тухайн бөө мэдчих чадаад ингээд олоод ингээд яах юм бол тий за бас энэ арай нэг
бөө гэдэгтэй нэг дөхөж яваан байна да гэдэг ч юм уу те. Тийм юм бол байсан байгаа. Яхаа тиймэрхүү юм бол гэхдээ одоо бол нэг тийм хаашийн ч одоо танаа өвөө чинь ямар аяган цай уудаг хідэн олбогтой вэ гэж яриад байгаа хүмүүс чинь яаж тиймэрхүү юмыг ойлгох вэ? Тэгтээ тэр айкон хүрхгүй шүү дээ. Манай өвөө буугаад танаа өвөөтэй хөөрөлтийг инэ гэж байгаа хүмүүс чинь тийм нарийн ширийн юмыг ойлгоход өдий байна. Заримч бараг насаараа ойлгохгүй гэмээр санагдаад байна. Тэгэхээр тэр зохиос үлгэртэй бараг итгэе явж игэл тэгээд бараг дээр үсттэй. Ер нь яг өвлийн өөр гэхээс илүүтэйгээр бас хийсэн хэлснийхээ хүн үр шимийг нь ямар нэгэн байдлаар хүртдэг гэж байгаа. Тэ. Чи нэг хүн надтай тараад ингэж ийсэн. Ер нь үг энэ бодол гэдэг өөр айгүй чухал зүйл юм байна. Нэг хүн надтай ингэж ийсэн. Тэр байх нэг тийм тодорхой хэмжээний бизнес 8 хийдэг тийм хүн байсан ба. Тэг яг анх бизнесээ эхлүүлэхээс өмнө одоо нэг готл мотл застыг янзалдаг хүн байсан. Тэгээд бизнес нь хөргөжөөд нилээн гоё ингээд чинэлэг болсон. Тэгээд бүр айгүй гоё амжилттай амьдэрсэн. Тэгээд сүүлдээ хүмүүс нэг ганц нэг архитаар суухаараа ч юм уу тэгж ярьдаг байж л дээ. Би өстө яаж ч ядарсан нэг готл засаад бохол дээр босоод л ирнэ гэдэг. Дандаа л тэгж хэлдэг гэж. Эцэст нь яасан? Яг л тийм болсон. Буцаад нөгөө нэг гутлаа засаад эргэж хөл дээрээ босгоосоор аргагүй болсон. Тэгэхээр энэ үг гэдэг айгүй хүчтэй юм баггүй юу тий. Хүүхдэд ч ихсэндээ ер нь аль болох тэр үгийн сайныг тэгж хэлж ярьж яахгүй. Гэхдээ нэг юм байдаг шүү. Хүнд нөгөө нэг тийм ад дон шүглсэн нэг юм байдаг гинэ. Бөөгийн тэр бүр ихтний тэр хуучны арга дом дээр энийг одоо ярьж болж байна гэж. Яг ерөөхдөө зүгээр жоохон битүүхэн л ярьчээ. Тийм хүнд нэг ад дон ч юм уу тийм янз янзын шүглсэн юм байдаг гинэ. Тэрийг тийм хатуу үг хэллэгээр одоо тэр хүнийг нь хараагаад байгаа юм биш. Цаана тэр нөгөө нэг шүглсэн байгаа тэр муухай юмыг нь буугалж ад атлна гэж ярьдаг штеп. Муухай юмыг нь тэгж хараа зөхөж холдуулдаг байсан тийм юм бол байгаад байгаа. Одоо янз янзын тийм ад дон юм шүглсэн бол одоо ч нэрээ одоо нэг хөдөө орон зарим газрууд ярьдэн штеп. Цусаараа тэгэлсэн мэгэлсэн гэл те. Нэстэ ингэж явахаар хүчгүй юу чимээ гэл тэгдэг те. Тэгээ яг зарим тэр юм нь болохоор цаана шүглсэн тэр муу юмыг нь одоо тэр муу үгээр нь тэгж дарж устгаж байгаа тийм утга санаа юм бол бас байсан байгаа шүү те. Тэр нэг ийм бүр бодит түүх байдгийн. Би одоо бүр энийг бүр хүмүүс бүр мэдээд авчаасаа гэж ботход нохоогоо ерөөсөө сулдгүй айл гэж. Ерөөсөө нохоогоо сулдгүй. Тэгээд энэ амьтад ч гэсэндээ бас ер нь амьтдтай ч гэсэндээ хүн бас зүү ёстой харьцах ёстой юм шүү. Ерөөс уяан дээр нохоо байсаргаа уяан дээр удсан нохоо чинь бараг галзуурдаг гэж байгаа штэ тий. Ааштай авиртай бүр болоод байдаг чинь бараг тэр галзуурлаж байгаа байхгүй. Тэгсэн чинь тэр нохоо нэг өдөр уяан сулраад тэр айлын хүүхдийг нь хатцсан гинэ. Тэгээд яг нөгөө нохоог бол мэдээж устгасан. Харин хүүхд яасан гэж галзуу өвч авсан. Тэгээд эргээд өстөө нэр үр хүүхдээ хөлхөөсөр аргагүй тийм амьдралыг туулсан гэж байгаа. Тэгэхээр энэ хүн ер нь бас амьтдтай бас зөв бас харьцах хэрэгтэй. Ер нь монголчууд бас ярьдаг шүү дээ. Нойртой хоныг ивэл нохоогоо хайрлаа гэж тий. Тэгээ морин нохоог бас аягүйхтэй эдэлдэг. Бараг хүний доод төрөл гэж үзээд идэв шүү дээ тий. Тэгэхээр бас заах тэр амьтныг алийг нь тэрх нохоог нь тэрийг жоохоо. Ер нь бас амьтдтай бас зөв ёсны харьцах хэрэгтэй шүү гэдгийг хэлмээр байгаа. Тэгээ энэ үг гэдэг юм маш бүр ингээд хүүхдээ бүр багаас нь эргүү маанаг юм уу гэж үгэлж загнасаар хагаад яг том болоод яг тийм эргүү юм шиг маанагч юм шиг юм ойлгохдгоо тийм болсон гэж байгаа шүү дээ. Харин бүр одоо тэр зарим бол одоо энэ мундаг энэ эрдэмтэд судлаач тэгээ шинийг санаачилсан одоо тэр Черчилль, Наполеон Бонапарт эднийг ээж нэмэн багаас нь юу гэж хэлж өсгдөг байсан гэж чи бол мундаг өдөртөгч өглөө болгон тэр Наполеон Бонапарт юу гэж ирээдэг байсан гэлээ. Ирээдүйн өдөртөгч минь та бас сулж ийнэ гэж ярьдаг байсан гэж байгаа. Тэгтээ яг зүгээр бүр хит тийм хийсвэр юм давт гэж байгаа юм шиг. Тэгтээ хүнд ер нь бас нэг сайхан үг хэлэх нь бол ерөөсөө нэг тийм буруу юм байхгүй шүү дээ. Бид нар нэг тийм үгээ харамлаад байдаг байхгүй юу? Хүн хийгээд бүтээж игэл чи хийж ийн бүтээж ийн чи чадчих шүү гэж нэг хэлж чадахгүй. Тэ. Тэгэл нэг
тэгсэн гэлээ ингэсэн гэлээ гээл нэг тийм ховын яриад байдаг. Эсвэл хин нэгэн зүгээр л ингээд нэг амьдралын төлөө ч юм ямар нэгэн төлөө ингээд зүтгэж яхад чи хичээж байгаа шүү тий чи мундаг байгаа шүү гэдэг нэг тийм ганц үг хэлж чадахгүй чи ерөөсөө юу ч унахгүй шүү дээ тий. Тэгэхээр би бас нөгөө нэг заримдаа яг юм ийм юм баримталдаг байхгүй ингээд надад ч ихэнхдээ хүмүүс ингээд уулзаж учран зөвлөгөө аавна. За тэгээд би нэг алганы хийг бол нэлээд дагнж баггүй олон жил судалж явсан болохоор энэ талаараа бас хүмүүст зөвлөгөө өгнө. Гэтэ ер нь янз бүрийн тэхээс өмнө зүгээр эхлээд хүнтэй ярилцах дуртай. Ямар нэгэн байдлаар тэр хүний амьдралд юу болохгүй зүгээр сонсох ч байт юм уу те. Эсвэл өөрийнхөө хувь хүний үүднээс зөвлөгөө өгч байт юм уу те. Тэгж ярилцах байх дуртай. Тэгэхээр одоо бид нар бас тэр нэг хүмүүсийн сэтгэл зүй те харилцааны арга ухаанд бас аягүй сайн суралцмаар юм шиг байгаа. Ялангуяа энэ бүр лам үзэж хардаг хүмүүс те. Тэгж хүний бас нэг тэр сэтгэл рүү бас тодорхой хэмжээнд өнгийдэг те нэг сэтгэлийг нэг сонсдог, ойлгодог те юм чаналаад байна те. Гэх тиймэрхүү байгвал зүгээр юм шиг байна. За тэгэхээр энэ мэтчлэн бол үгэнд бол маш их хүч байдаг. Миний амьдрал дээр ч гэсэндээ айгүй тийм бүр ингээд нэг гайхалтай гимгхийн аргагүй тийм гой тохиолдлууд байдаг л та. Энэ үг бодол санаагаа нэг зүйл дээр зөв зөвтэй зүйл дээр гүн гүнзгий төвлөрүүлснээрээ чинь хүмүүс шүү дээ те. Ийшээ эргээд л ямар ч зогсоололтгүй энэ л тийм гээл ярихаараа яг тэр газараа л тийм байдал үүсээд идэх гэж байгаа. Яг тэгвэл яаж н өөртөө дахин сануулад өөртөө тэрнийг л дуудаж байгаа. Тийм. Одоо сүүлийн үед бол одоо нэг quantum physics гэл тэр бодол оюун санааны хүч үгнээс гардаг тэр эрчим энерги юм орчлон ертөнцид байгаа энэ олон эрчим энерги юмтай нийлэхээр яг тэр зүйлийг нь тухайн хүндээ дууддаг, даалдаг гэх мэтчлэн тий зүйлсүүд хүртэл байгаад байна шүү дээ. Ямар ч хин нэгэн жишээ нь хин нэг энэ хүн намайг хуурах үедээ энэ хүн надад худал хийх үедээ гэдэг гээл бодоо шаналаад тахаар яг тэр зүйл нь л болдог гэж. Тиймэрхүү зүйлс зөндөө л байна да. Тэрнээс гадна одоо нэг ийм ер нь хүн ингээд энэ тэнд ингээд хүнийг ингээд ямар нэгэн байдлаар өөрөө анзаахгүй ч гэсэн тэгэл гомдоогоос ч юм уу те доош нь ингээл хийгээд ч юм уу те эсвэл ингээл нэг тиймэрхүү зан чанартай хүмүүс байдаг шүү дээ. Хүн урам өгч чаддаг зүгээр ингээл хүнийг ингээл зүхэл ээж идэг те чи ярчаагүй чи яасан юу юм гэдэг байгаа. Эргээ тэрний стандарт бөөгнөж тэр олон хүний гомдлол бөөгнөж жоод ёстой бидний ярьдаг шинэ нэг үүлийн үрч гэдэг юм уу үүл лайч гэдэг юм уу те одоо юу тарин түүнийг хураана гэдэг нь болдог гэж байгаа. Энд тэл ингээл эргэн тойрон таарсан болгоныгоо ингээл зандраал загнаал тэгэл ингээл 9 шидээр хилээл ингээл хүний нэг урмыг хугуулахаар ууцыг хугуул гэдэг шиг ингээд ахаар тэр болгон нийлж байгаа жинхэнэ үүлийн үр шигд иргэд ирдэг гэж байгаа. Тэр нь гэхдээ тухайн хүн тийм хил ам хэлгэхээс илүүтэйгээр хаач яач ширдэг гэж байгаа. Өвчин зовлонгоор ирдэг байна уу? Үр ширээр ирдэг байна уу? Тэ? Бүр юугаар ирдэг гэж байгаа тий. Тэгэхээр ер нь зүгээр хүн ер нь зөв байхад л буруу юм байхгүй шүү дээ тий. Ер нь би хүмүүст ингэж хэлмээр өгдөө. Чи дандаа мууг бодохгүй тий. Бас хүн байгальд элдв хоргоо тий. Хүртгийгээ зөвтэй хэмжээнд хүртээд яваадаг бол нэг төдийлэн ямар нэгэн тийм засал дом хийлгээд ламбоогийн урд зовлон точоод авах шалтгаан гарахгүй шүү дээ тий. Мэдээж ажиллаж хөдөлмөрч байх юм бол тий. Тэгэхээр нэгэндээ ер нь болж өгвөл айтайхан урам өгдөг тийм байвал зүгээр шүү. Тэгээ ер нь саяхан би нэг бичлэг үзчихсэн. Тэр нэг турхгаад тэр нэг эмхтэй нэлээд жинgiйлүүдэлд айгүй их хичээгээд л байсан юм байна л да. Яг тэр бүдүүн тарганаасаа болоод их л хүмүүст гоочлуулдаг, шоолуулдаг л байсан байгаа. Тэгээд нэг залуу түн дээр очиж нэг намайг нэг доош нэгсэн юм хилэндэ гэсэн чинь чамаа хичээж байгааг чи өдөр болгон хардаг улам бүр хичээгээрэй гэж хэлсэн гинэ. Тэгээд тэр нэг үйлээд нэг бичлэгээ хийжсэн. Тэрнээс ингээд дүгнэхэд би бодож ирсэн байхгүй. Хүний ингээд нэг хүнд нэг урам өгсөн хитгэн үг өөрөө барь заримдаа ямар ч засал домоос илүү хурч болдгийм байна гэдгийг би бас бодож ирсэн байхгүй.
Тэр юу гэдэг юм бөө гэхээр ч юм уу лам гэхээр ч тийм үү юм болгон дээр ном уншаал хингэрэг дийлтэй тахтай биш. Бас энэ үг яг хэрэгтэй цагт нь хэлж ойлгуулж чадвал энэ үг гэдэг өөр асар хүчтэй юм байна гэдгийг тэрэн дээр бодож илаа. Тэгэхээр хүнд урам өгнө гэдэг. Надтай нэг хүн уулзж ирсэн. Тэгээд маш их архичин дээр бүр гудамжинд ингээд архитаар суугаад бүр гэр оронгүй шахуу юм болцсон гэж байгаа байхгүй. Одоо нэг бид нар ч нэг самаагаараа архиугаар нэг хүмүүс байдаг шүү дээ. Тийм хэмжээнд очисон гэж байна. Тэгээд тэр номын сангийн тэрнгэрчлүүдээ яваад яг зөв нэг нэг юм харж ил байсан юм байна л та. Тэгсэн чинь нэг тэр нэг ном ингээд илгээ зардаг байсан юм шиг тухай үед тэр үед ингээд нэг цаас айцсан марцсан дээр. Тэгсэн чинь нэг имэйл гэж надад хэлсэн. Миний хүү энэ номыг уншдаа миний хүүч гэд энийг уншаад үзтээ миний хүү гэд нөгөөсөн гэж байна. Тэр номыг уншаад тэр оройдоо уншаад тэгээд ахнаас гарсан гэж байгаа байхгүй. За боли би ингэж амьдарч болохгүй юм байна. Тэг надад боломж байгаа юм байна. Тэг өөрөө яланд хэлэх ёстой юм байна гэд тэр сэтгэлийн хүч нь орсон биш. Дээрээс нь тэр одоо өөрийгөө хин чившгээ бодцсон тэр архичин хүнд нэг хүн сайхан сэтгэлээр ном бэлгэлэн гол тэр нь тухайн хүнд маш гоёор хүрсэн биш. Тэгээ өөрийнхөө сэтгэл итгэлийн хүчээр өөрийгөө тэр хэцүү муу ухаан амьдралаас гаргаж чадсан биш. Тэгэхээр юм болгон дээр засал том биш. Хэдий үед хүнд хаана юу хэлж юу өгөх гэдгээ хүн хамгийн сайн мэддэг байх юм бол тэр бол өөрөө асар том засал байхгүй юу? Үгээрээ байж болно тий. Үйлдэлээрээ байж болно. За яг мэдээ зарим зүйл төр бол тэр бөөгийн нарийн нэмтэн арга ухаан дом юмыг бол ашиглах юм байна л та. Бүгдийг ингэ гэж байгаа юм биш. Гэхдээ дийлэх ингээд зарим тохиолдолд тухайн хүний нэг тийм сэтгэлийн нэг тийм нэг утсыг нь хөндөд өөрийгөө нэг чадах юм байна гэдэг итгэлд төрүүлэх нь ямар чухал юм бэ гэдгийг би бараг өдөр болго анзаардаг байхгүй юу? Өдөр болго. Тэгээ би өмнөөс тэр рил хийж явахдаа хэлж ирсэн шүү дээ. Янз янзын засал томоос илүүтэйгээр ууланд нэг хитэн цаг алхачих нь өөрөө маш том бас нэг засал юм даа гэд тэ. Яг энэ багхгүй юу? За хүмүүс нэлээд гоё. Яг бид нар бодол үг бид нар болохоор одоо нэг хэмжээс ертөнцтэй амьдарч шүү дээ. Өөрсдийн гэсэн нэг цаг тооцоолууртай тий. Тэгээ орон зай нөгөө нэг хэмжигдэхүүнтэй тий. Энэ одоо юу гэдэг эндээс энэ хүртэл хэдэн километрч гэдэг юм уу тий. Эндээс энэ хүртэл хэдэн километрч гэдэг юм уу тий. Одоо өглөө тэдээс оройд ингээд тэдэн цагтаа ч гэдэм ингэж бид нар энийг яг энэ материалыг энэ ертөнцөө ингэж хэмжээд байгаа боловч үг бодол гэдэг чи өөрөө баригдахгүй. Гэхдээ байдаг бол байдаг зүйл. Гэхдээ энэ бидний өнөөгийн тооцоолоод байгаа шиг тэр хүртэл тэдэн километр энэ хүртэл тэдэн километр ч гэдэм үү те тийм зүйлд баригддаггүй байхгүй юу. Нэгсэндээ нэг тийм нэг үед ингэж байгаа боловч өөр шал нэг өөр хэмжээст ертөнц бас тэр юм яригдах байхгүй юу? Нарийн сайн тайлбарлал тийм. Тэгэхээр таны гарсаж байгаа энэ үг, бодол, тэ энэ санаа тэр сэтгэл хөдлөл сайхан муухай сэтгэл хөдлөл эргээд хэдий үед хизээш танд буцаад нөлөөлж болно гэсэн үг байхгүй юу? Өнөөдөр би одоо юу гэдэг энэ хүнд өнөөдрлийн муухай бэлчлээ маргааш хэлэхгүй байхад болно биш байхгүй да тийм. Тэр чинь хэдий үед хизээч байж идэг зүйл байхгүй. Яг хүн болгоны дээр нэг юм сав байлаа гэж бодвол одоо та нэг үйлдэл хийх болгон тийшээ чинь нэг тусал ордог вэ гэж бодъё. Сайн эсвэл муу тий. За сайн сайхан тэр юмар ингээд яваад ах юм бол тийшээ нэмэгцээр хагаад эргээд халиад хиний дээр асгарах уу? Бидний дээр буцаад асгах юм. Тэгвэл муу муухай юмар дүүргээд байвал тэр савч нь халиад эргээд хиний дээр асгарах уу? Бас тэр хүнийхэн дээр л асгарна. Тэгэхээр тэр чинь 10 жилийн өмнө би нэг удаа тийм яасан алдаа гаргасан ч юм эсвэл 20 жилийн өмнө нэг удаа тэгсэн ч гэдэм юм уу те. Тэгэхтэй биш байхгүй да. Тэгээ дээрэс нь хүмүүс нэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Yani юу гэхээр бас өөртөө нэг тийм юу ингэж тээж явж болохгүй. Хорсол би энэ тийм
одоо хүн болсон байна чинь нэг мэдээж бухимдах ч байд юм уу, санал зөрөлдөх ч байд юм уу те. Янз янзын тиймэрхүү нийгмийн тэр одоо стрессээс болсон ч байд юм уу, янз янзын л тийм юм үүснэ. Магадгүй та хин нэгэнд гомддог ч байд юм те. Тэр өдөртөө л орхичих. Түүнээс тэрийг зарим тэр хит ийм өсөрхөө шарлахгүй хүмүүс харин янз янзын тийм өс хонцон тийм шаардлагасан зан юм тээсээр хагаад яг тийшээгээл яваад байдаг. Эцэст нь дандаа нэг тийм хүмүүстэй учирдаг, дандаа л нэг тийм нөхцөл байдалд ордог, дандаа л нэг тийм хэмзүүлэлтэй, тэмцэлтэй тийм байгаад байдаг. Яг тэгвэл тэр хүн толгой тэр тарих оюун ухаан тэр далд ухамсартай тийм нэг өс хонцон тийм янз янзын юмыг хураацсан байгаа. Тэгэхээр тэр хүний оюун санаа хаашаага чиглэх үү? Яг нөгөө хураасан юмараа угаал чиглэн. Тэгэл эцэст нь таарж байгаа хүмүүс нь ч нэг тийм стресстэй, өсрөхөө, хонзогнохоо те амьдралд нь ч нэг тийм үйл явдал болж идэг. Өөрөө ч тэрэндээ бухимдаж зовж идэг те. Тэгэхээр нэг ийм үг байдаг шүү. Бид бодлыг хянах хэцүү. Өдөрт дор хаяж юу гэдэг хүн бол нэг багтаа бол 30-аад мянган боддог гэж байгаа байхгүй юу? Тэгээд бодлыг өдөртөх хэцүү. Жишээ нь чи аягны талаар битгий бодоо гэж чамд хэлэх юм бол чи аягны талаар л бодно. Харин мэдрэмжээ хяна. Мэдрэмжээ. Таны мэдрэмж ямар байна те? Уулзж байгаа хүмүүстэй амьдралдаа сэтгэл хангалуун байна уу те? Эсвэл та эерэг зүйлсүүдийг олж харж чадж байна уу? Мэдрэмжэн дээрээ төвлөрөх нь хамаагүй үр дүнтэй. За тэгээд их сонжруулаад яах вэ? Тэгээд ерөнхийдөө иймэрхүү нэг түүх бодит болсон явдлуудын талаар яриад дараа нь тэрнийхэн талаар бүгдээрээ анализ хийгээд ингээд хамтаа ярилцаад явна шүү. Тэгээд ийм юг одоо өнөөдрөөс эхлээд эхлүүлж байгаа. Тэгээд гэхдээ яг дандаа бөөгийн талаар биш. Тэгээд яг миний хувьд нөр өөрөөч бөөхөн болохоор тэр янз янзын домог түүх бичиж тэмдэглэсэн юмнууд маань ер нь дийлэнхтэй бөөгийн талаар байгаад байдаг. Гэхдээ тийм биш зүйлсүүд бас нэлээд байгаа. За тэгээд энэ маань хамт байсан бүгдээрэнд нь баярлалаа. Тэгээд дараагийн дугаараар эргээд уулзцгаая. Ер нь та бусдыг уучлалдаг шиг бас өөрийгөө уучлалдаг байгаарай. Тэ өөрийгөө бас янз янзын юм дээр битгий ялладаг байгаарай тэ гэж хэлмээр байна. Өөрийгөө уучлалдаг шиг бусдыг бас уучлаарай.